Хэрэгтэй хүний зай нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Төв аймгийн нутаг за Богдхан уулынхаа ингээс тав хүнд хүрч байна. Өнгөрч байгаа энэ үхэр жил таны хувьд бас их сайхан жил болж өнгөрсөн гэж бодож байна. Яг л Монгол улсын ардын жүжигчин химихийн сайхан эрхэм цолыг хүртлээ. Тэгээ энэ цолыг хүртэж байхад хамгийн түрүүнд ижээ автын танд бодож ирсэн болов уу гэж бодож байна. Рок урлаг мэдээж хэрэг хүний юм, гадны юм гэж одоо бас нүд үзүүлэгдэж заримдаа одоо хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу гэж бас шоглогдох, хаагдах, боогдох ийм байдлыг туулж өдий хүрсэн. Тэгсэн чи өнөөдөр тэр нөгөө агуу жүжигчдийн авдаг ардын жүжигчин гэдэг цол зүгээр нэг муу рок хөгжимчинд ирнэ гэдэг бол үнэхээр төр засаг маань төмөн олон маань рок урлагийг бас нэг хүлэн зөвшөөрчлөө. Тэ мэ? Бусад урлагуудын хэмжээнд хүлээж авлаа. Хосгүй түүхийн имэлэс гэлдэж үлдсэн төмөн мэн нүдрэс Урал шаштлаар үнэн гэж итгээр. Бас зүгийн жаргал сайхандаа болно ш. Чингис хаан хамдагтаа болно ш. Хамгийн гол нь рок урлагийг төрийн хэмжээнд аль бие ёсоор бас дахин хүлээж авсан. Хүлээж өвшөрсөн л одоо миний шагналын гол утга учир байсан болов уу гэж бодож байгаа. Монгол хүн гэдэг чинь нутаг амтыгаас гадна ээж аав амтай. Ээж аавынхаа тухай ярихгүй дурсахгүй байх гэдэг бол одоо асуудал шүү дээ. Тийм ихтэрлүүд одоо ярих нь зүйтэй. Бүтсэн бүтээгүй хүсэл эрмэлзэл бас дахин амилддаг юм байна. Уран бүтээлүүд маань дахиж нэг чихнээ ихшилддэг юм байна. Ээж аав маань үднэ харагддаг юм байна. Эхнэр хүүхэд маань үсгэддэг юм байна. Ер нь бол тэгээд маш том хариуцлага бас ирж байна гэдгийг ойлгохдаг юм байна. Миний аав олхнууд овогт чимдийн дасцэг Монголын анхны л одоо уран баримлчдын нэг яг үндэсний хэмжээнд. Тэгээд хан хэнтийн уулын өвөрт Хөвчийн Жоновангийн хушуун төрсөн хүн гэдэг чинь ер нь уул хангадаа их ойрхон ан гөрөө их явдаг. Аавыгаа дагаж, нагцыгаа дагаж бүр багасаа Бирдан цахиур буугаар ан гөрөө хийж явсан. На ярддаг тэр цахиур Бирдан буу нь одоо миний цуглуулгад байж л байдаг. Өвгөрсөн гэдэг юм уу? Арай нэг жоохон тийм одоо үр төлөө тээж яваа амтныг биш. Ер нь бол нэг тийм нөхөн үрчхүйн тал дээр байгаа үед нь бол ан гөрөө хийдэхүү. Яг тэр олон жилийн одоо монголчуудын хөрөмтүүлж ирсэн тэр арга туршлага, тэр ан гөрөөний арга туршлагууд авд тун байсан юм шүү хамаа. Хан болдоли хан өвөр жаргалын дугаар цэлгүүлсэн хан ган жүжигтэй автэнда халуун бүхий дөө ус үндэсний хувьд бол тусгаар тогтнол бол хамгийн үнэтэй хариу нэндэн бид нар тусгаар биш байж үдсэн автономт байж үдсэн дагуур хязгаар орон байж үдсэн. Гэтэл ч одоо тусгаар тогтносон нүүбийн бүрэн эрхт гишүүн орон байна гэдэг ямар одоо эрх чөлөө, ямар одоо наз жаргал боломж вэ гэдгийг бид нар бүгд нь мэддэг болсон шүү дээ. 20 хүрээгүй сайхан насаа энэ сайхан Монгол эх орныхоо төлөө тусгаар тогтнол бүрэн бүтэн байдлын төлөө зориулсан тэр улсын баатруудын хөшөөг барьсанд нь би одоо ястаа дандаа талархж явдаг. Би өөрөө урлагийн буйнаар тэдгээр одоо хязгаар нутагт байнга явж дуу хуураараа уу амтнтаа уулзж явахдаа аавынхаа бас босгосон хөшөө дурсалтай уулзч яадаг. Очиж одоо эргэж тойрж тийм ээ тэнцэнс бас нэг цэник авах шиг болдог. Ядарч явсан бол би сайхан тий тайтгарл авах шиг болдог. Хийх сануулсан
За мөн Испаний дээрэмчдийн эсрэг эцээ хүртэл тэмцээд баруун хил дээр одоо амиа алдсан улсын баатар Хордын дамын хөшөөг 1967 онд Хинтээ аймгийн Өмнөдлөгөл сумын төв дээр барьсан. Энэ дам баатрын одоо баатарлаг үйлсийг одоо дараа нь одоо олзлогдсон Испаний баатрууд манайханд мэдүүлэг өгөхдөө хэлсэн байдаг. Танаа тэр нэг баатар ерөөсөө 2-3 хилчтэн нас орцсон бат ганцаараа үлдчихэд ойл бохтон шиг ийч шиг ингээд байраа солиод бидэрт ерөөсөө оногдохгүй. Манай 20 хэдэн акскалыг одоо жагсаалс гаргаж алсан. Ингээд одоо бид нар хамгийн сүүлд нь барих гад очиход өөртөө одоо зевсэг хэглээд ингээд үхсэн. Тэгээ одоо манай дарга нар бидэрт хэлсэн. Одоо энэ жинхэнэ Монголын Аксакал баатар байна. Энэ баатар шиг болохын тулд та нар одоо энэ цуснаас нь хөрөөгөө байгаа дээр амсан. Тэгвэл та нар ийм баатар болохыг үгүйсэхгүй. Гээд ингээд одоо цуснаас нь бүгдээ амсаад хүндэтгэл үзүүлээд хувцсын уул нь авч явдгийн байна л да ер нь бол. Хувцсын авахгүйгээр үлдээгээд ингэж явсан гэдгийг одоо мэдүүлгийг бол дараа нь манад баригдсан дээр Испаний зэргүүд өгсөн байдгийг. Тэгээд дараа нь одоо манайхан нөгөө нэг хилийн шинжээчд очоод үзэж яхад бол хараатайгаа нас орцсон байсан гэдгийг Дам Баатар маань дээрэс нь Аманд нь Эвлийн одоо гишүүнийх нь батлах нь одоо залгиж амжаагүй. Гамд нь байсан гэж ярьдаг. Тэгээд ийм л одоо баатар ирсэн. Байтг богдын бүдүүн аргатын бас тэр тулгарлтанд оролцсон тасгийн дарга Монгол улсын баатар Бигзин Гиваны хөшөөг аав маань 1973 онд Усан аймгийн төв дээр босгосон. Ер нь бол Бигзин Гиван гэдэг бол тасгийн дарга байсанаас гадна өөрөө их тийм гарын уртай цэрэг үүдийнхээ тунд нэр хүнд их одоо өндөр их оронч үзлийг одоо цэргүүдтэй тий байнга ярьж таниулж явдаг. Харманд нь дандаа тэгээд их орны тухай бичсэн сайхан шүлэг зохиол байж идэг. Тэрийг цэргүүд байнга уншиж өгдөг. Ер нь тэгээд тасгийн дарга гэдэг утгаараа тийм үнэхээр сайн удирдахч байсан. Энэ ч утгаараа бол тэр бүдүүн аргатын тулгарлтанд тэгшээ даваа дорш Гиван 3 хамгийн баруун талын толгой дээр үлддэг штэ. Энд одоо гуруудаа бол хоошо ухахыг мэдэхгүйгээр эцсээ хүртэл бүх одоо пулемотныхоо пентовныхоо сумыг дуустал одоо байлдаад хамгийн сүүлд нь бийдээ байсан гарнатуудыг хүртэл бүгдэрийн тестлээд сүүлчийнхээ нэг гарнатыг харин гуруудынхаа дунд тэслээд ингэж амьргцсэн баатарууд аахгүй. Энэ утгаараа бол үнэхээр энийг бол одоо бид нар ярих хэвээр. Миний аав хөшөөг нь барьсан гэдэг шалтгаанаар би бас ярьж явах хэвээр. Энийг одоо Монголын залуучууд сонсож явах хэвээр. Хойч үйл мэдэрч явах хэвээр. Хөшөө дурсгал нь одоо тийм ээ үзэгдэж явах хэвээр. Ялчгүй л одоо Чингисийн баатаруудгээ дуулж исэн ч гэсэн тэгээд л энэ Монголыг өдий хүргэсэн тэр одоо тоолоод баршгүй тэр олон баатар ирсэн тэр эгэл жирийн баатаруудын гавья өнөөдрийн Монголыг бий болгосон гэж бодож дуулж яхад бол урам зориг өгдгийн шүү. Алтун хамтай гэдгээ Hong sanulakh gech Mongol is jinxi madrot Mertevan artega mungtin girtegen khorvo in
Грег Веттерфорд нөгөө Чингис хаан ба Чингис хаан дэлхийг өөрчлөхөд гээд нэг ном одоо дэлхийд маш хэдэн зуун сая хэвлэгдэн ордогцсон ном байдаг шүү дээ. А тэр номондоо бүр ингээд ичлэл татсан онцлон цохон тэмдэгж оруулсан гэдэг. Юу хичхээр одоо би энэ Чингис хаан хамтлагийн жаргал сайхны Чингисийн баатрууд дууг анх сонсоод тий энэ номыг бичих сэтгэл маа надад төрсөн юм а. Энэ ном надад энэ дуу энэ номыг бүтээхэд маш их нөлөөсөн гэж иш татсан гэсэн мэт. Усн чатсан үнэн заяа сайн тачмун тачмны чинь бид бүгдийн Монголын заяа. Хөгжимд хайртай болох анхны боловсрлыг олгсон анхны бас онгодыг тэнд хөглж өгсөн хүн эжитэн юм болоо да гэж ойлгосон. Ээж маань мэрэгжлийн урлагийн байгууллагт хөгжимд сураар ажиллаж хаад манай 6 дугаар сургуульд одоо манай ангид хөгжмийн багшаар орж дуулах, хөгжимдөх, найруулах, найралдуу тэгэл тэр оркестрийн бүгдээр нь суулгаад га удирдах гэж чинь ээж маань тэгэл удирдаад л найралдуу хүртэл дуулуулаад гослол дуугаар хүртэл шалгаруулаад найралдуу үлээвэр хөгжмийг хүртэл одоо ингээд удирдаа зогсож исэн байхгүй. Тэгэхээр одоо тэр үеийн хөгжмийн багшрын мэдлэг мэрэгчлэн тийм өргөн байсан юм уу? Эсвэл одоо програм хөтөлбөр нь тийм байсан юм уу? Ямар ч хэлсэн тэгээд манай ээжийн шавнар дотроос одоо энэ цэцэг хамтлагийн багш Соронзон Болдын Батболд тэгэл одоо сая гавит багш болсон тэр маань одоо манай ээжийн жинхэнэ унгын шав за академич наран гэрэл хуульч байна. Цагааны цэгмдийн төмөрөө атар байна. За одоо маш олон хүмүүс байдгийг одоо соёл эрдэнэ хамтлагийн хөгжимчин зундын зундарч гисэн одоо манай ээжийн шав гэж явдаг. Тэгээ манай жага өөрө болох теэр ээж нь зургийн сургууль байсан бол зургийн сургуульд оруулч гисэн. Өөрөө бол 220 төссөн хөхөд 220 мянгатай одоо бас гитар гарсан гитар ч хөөхдөөсөн л да. Гитараа ч ингээд бас нэг ганц ганцаараа тоглоод авах жоох уйтгартай. Тэгээд нэг 3-аас 4 хөөхт ингээд нэг тийм нэг дор. Тэгээд айлд 4 гитар зэрэг дуурна гэдэг ч одоо бас л аимшиг юм болно. Тэгэхээр хөөгдөд таардаг. За тэгэхээр одоо яах хөөхтэр одоо тэгэл хамгийн ойрх юм бол орц сулдаг. Манай гэр төрж ирсэл Найс нэм дуу зохиолчлагад мандхайдсан гадна гэдэг гоё дуу. Мандхайдсан хайдан таны мөнхийн ар дэрийг махтая гээл хайр минь хасын үрд гэвч хатан зүрх нь эх орно гэсэн гээд өгүнч мандхайдсан гадна тухай дуу хөөчлээгээ. Тэрний үс дуурахдахгүй өрд нь архитэнд байдаг байх та. Молор эрдний Монгол нутгаа морин дэл дээр захир нь хэцгэлсэн мандхайдсан ахайтан таны мөнхийн ар дэрийг дуулъя гэсэн тахилттай. Яг тэ тэр бол үндэ бол тухайн үед дууны шүлэг баталж байгаа улсууд маань энийг баталгаас жоохон зайлсхийсэн сүрэнж авах маань ч гэсэн за ер нь жоохон байж гараж байгаа наад чинь болноо болно гэхдээ оцоохондоо жоохон байсан ч гэж хэлжсэн санагдчихэ. Одоо би харин боддгийн яг тэр мантхацсан хатан гэдэг хуучин шүлгээр нь тэр дууга дахиад нэг тад бичүүлчихье гэж бодож байгаа юм нь бол дун утга. Тэний хөөрхөн дуу хийцэн. Тэгэл бас юугаа дуулаад нүдээр чинь би бүхнийг ойлгоно. Ямар наталтай гоё байна уу гэж өдөөс хоорондоо өстой гоё байж дээгээ. Нүдээрээ чи бүгдийг харцсан байж дээгээ. Ингээд инээлдэл. Ингээд энэ сайхан тийм бас нэг их сайхан тийм хөгжмөлг найзууд хооронд уран бүтээлэг найзууд ингэж битгий гитар холуулсан байхгүй юу? Гитар тэр үед бүгдийг найзлуулдаг тийм сайхан хөгжим байж Яг хоо тэгэл заримдаа хөөгдөн, туугдөн, гарна, орно, дараагийн орц руу орно. Бас нэг гайгүй одоо найзрынхаа орцоор энэ төр дамжиж дуулна. Тэдрийн бас гитарчтай очиж одоо дуугаа солилцож дуулдаг ч юм уу, шин дуу сурж авдаг, өөрсдийнхээ дууг зааж өгдөг ч юм гарна. Хавцшгүй Squeeze your nose.
аавынт нь аав, өвөөт нь бас халах голын дэнд тулдаж явсан сайхан баатар юм билээ. Өвөөгийнхээ тухай бас энэ нэвтрүүлэгт дурсахгүй байх гэж болохгүй хаа гэж бодож байна. Тэглгүй яах вэ? Аав маань 1969 онд одоо миний нэг тэмдэглэлийн тэмдэгтэр чиний өвөө Балжин халах голын дайнд оролцож эх орныхоо төлөө тэмцэж явсан эрлхийг одоо дайчин байсан. Түүнээс гадна одоо энэ дайнд оролцохдоо бол зөвлөлтийн цэргийн даргын хилмэрчээр ажиллаж байсан дунд тушаалын офицер байсан шүү гэж өөрийнхөө гараар бичсэн байдаг юм. Хилмэрч хийж яваад 39 онд маш хүнд шархтсан байдаг. Тэгээд тэгэнгүүтэн шархтангууд нь нөгөө Орс хорондаач манай өвөг Орсынхаа лазаретанд аваачаад үзүүлээд амийн авар гэд. Ингэсэн чинь нөгөө эмчнэр нь хоорондоо ярьж ийн гинэ. Манай өвөө ч өөр Орс элтэй мэдэж яахгүй. Тэгээд энэ хүн бол одоо насгүй болцсон байна. Тэгтээ одоо ингээд шууд одоо хагалгаа хийж сумыг авч болохгүй. Энэ сум нь бол та судсан дойрхон байх шиг байна. Хэрвээ одоо энэ сумыг авах юм бол цус алдаж одоо хээр нөхсөл бид нар амийн аварч чадахгүй. Тэгээ яах юм гэсэн чинь энэ хүнийг одоо хөдөлгөөнгүй байлгаад сайхан юм тариагаар тэгээд нойр хоолоор нь сайхан гэдэг тэтгээд байвал энэ хүн дахиад 2-3 жил амьдрна гэсэн гэж. Тэгээд харин тэр ёсоор нь одоо эмнэлэгт нэлээд удаан хөвтэд сар гараа хөвтэд гараад тэгээд тэгж идэлч одоо дайн дууссан юм байгаа үз. Тэгээд нутаг оронд яриад манай 4 жилийн дараа нас орсон л да. Тэгээд өвөөг маань оршуулж ясан найз нөхд нь ярьж ирсэн гэсэн. Өөрх юм уу Балжин маань Чэйсэндээ Японы бодооны сумтайл оршуулагдлаа да гэд. Гучис сон гэдэг одоо бүх одуудын дуулж хамтран дуусан тэр дууны шүлгийг би бичсэн. Тэр шүлгээ би бол дотор өвөөгөө бодж л бичсэн. Ер нь дайн гэдэг бол зөвхөн тэр фронтын одоо халуун гал дээр өрнж байгаа тэмцэл биш, тэр ар тал тийм ээ, тэр аа байж тэр амраг садан үр хүүхдийн зовлон бас хамт байдаг шүү гэж аав маань ярьдаг байсан. Ээжтэйгээ би 1939 онд би 10 чүрээгүй насандаа ээжтэйгээ хамт өндөр хааны төв дээрээс аавыгаа дайнд үтээд тэр олон цэргийн цуваа тоос нь бүр дарагцтал бид нар хараад хойноос нь хараад зогсож исэн санаж ийн гэдэг. Хүүхэд байхасаа л дуу хөгжимд дуртай байсан мөртлөө яагаад өөр мэрэгчлэр сурч эхэлсэн юм бэ? Энэ бол биднээс шалтгаалтдаг байхгүй. 10 жил бужигнж байгаа л нэг мэтгэд уралдаан шалгалтанд орсон хойшоо явах боллоо гэсэн. Хаашаа явах мэдэхгүй хойшоо гэж хойшоо гадагш л байхгүй. Гэр үчи хойшоо явах гэж ярьдаг байсан. Тэр гадааж явахыг ерөөсөй хойно ганцхан гадаад байсан юм ааши. Ингээл хойшоо явахаар болсон гэдэг нь дээд улсын хорон дээр очилаад гэсэн чинь эрхүүгийн их сургуулийн хилний бэлтгэл гээл тэгэлээ. Тэгэл тийшээ очлоо. Тэгэл яг богоонд суугаад хүүхдүүд ингээд энэ тентхийн таних танихгүй хүүхдүүд суглаад сайхан богоонд 2 хоног бужигнж байгаа эрхүү орлоо. Эрхүүгийн хилний бэлтгэлд орлоо. Уултын улаан гэдэг сайхан байранд орлоо. За тэгэл ерөөсөө тэр одоо орс хэлийг гүнзгийрүүлж судлах, үзэх одоо шалгуулах хэвтэй бай. 1 жилийн хугацаанд ингээд цаашаа бас явах хэвтэй гэдэг. Ингээд нэг жил сурсан, тэр хоорондоо бас зүгээр байгаагүй, бас л урлаг спортоор бужигналаа, энэ тэнцэнс ирсэн найз нөхдтэй боллоо. Тэгэл одоо бас ганц хоёр дууч зохиолоо. Эрхүүд одоо би чинь төрсөн өдрийн дуу,
18 нас нь намайг буу орхиоч хит хитэн дуунууд ирэн зөхөгцсөн шүү тэнд чинь. Ялцчгүй л одоо бас бидтрийн амьдралд гүнзгий мөрөө үлдээсэн хамгийн гэрэлтэй хотуудын нэг гэж тооцогддог. Тэгээд тэр утгаараа ч гэсэн сүүлд одоо Чукагийнхаа зохиосон, Мөнх Жаргалынхаа зохиосон Эрхүүгийн хавар гэдэг дууг маш тийм сэтгэлийн хөөрэлд үнд дуусан санаж байна. Орсын цагаан хүсгэн хайрын аянд нэг галсан оюутан гэнэн залуунас мөрөдөл дүн цэцэгэлээсээ Эрхүүгийн хилний бэлтгэл төгссөн амжилттай төгслөө гэсэн Ленинградын лисид хуваарлагдлаа гэсэн лиси гэж үе юм бэ гэсэн чинь Ленинградский инженерийн стратегийн институт гинэ. Барилгын барилга архитектурын сургууль руу ингээд намайг чиглүүлчихлээ. Манай элчин сайдын яамнаас тэнд байсан. Ухнаа чи яваад Ленинградд очиод тэнд одоо зарим сургуулиудын оюутнуудын байдлыг танилцаад тэр хичээл сургуулиудад явж байна. Ямар байдгийг, нэр хүндүүдтэй ямар байдгийг гээд тухайн үеийн элчин сайдын яамд чи намын гишүүдээр сургуулиуд хариуцуулчдаг. Намайг Москвад байгаа урлагийн сургуулиас хүүхдүүдийг би хариуцдаг. Сургуулийн юунд нэжилдэг. Тэгээд намайг Москва, Петербург юунд Ленинградд дуулдчихсэн. Ленинград нутгийн барилгын сургууль шүү. Их сони. Ленинград сурч байгаа хугацаанд орох боб татгдсан шүү. Үнэхээр сайхан байсан л дөө. Гэхдээ л ер нь дотор маань нэг жоохон тийм юм дутгатаад нэг л илүү хүсэл бүрээдэл давтаад. Тэр атсан чинь сургуулийн нэг удирдлагатай уулзсан. Би Монголын элчин сайдын яамнаас явж гээ на оюутны асуудал хариуцсан хүн байна гэд. Манай энэ жаргал сайхан гэдэг хүн ямар сурч байна, юу байна, хичээл тасалж байна гэж тийм байхгүй таар шухна. А манай үлд юу та? Манай сургуулийн мөслийн магмаа юу? Бид тэр жилдэг. Тэгэл одоо бодоод тэр энэ 50 үнтэй сургууль биш шүү дээ. Москва хичнээн үнтэй вэ? Ленинград хичнээн үнтэй. Тэр олон хүн дотроос шалгал тэр олон хүн дотор магмаа юу гэж дуулдаг. Манай сургууль магмаа юу гэж нэрлэжсэн. Тэгээд би их баярласан. Ерөөсөө тэнд сурч ирсэн урлагийн сургууль сурч ирсэн нөхдүүд маань намайг уруу татчих эхэлсэн. Ер нь яагаад би урлагийн сургуульд анханасаа шалгалт өгсөнгүй вэ? Орсонгүй вэ? Яагаад энэ дээр би анхаарсангүй вэ гэж одоо гайхаж эхэлсэн. Өөр салбарт жагаад төсөөлөд үзтээ үнэхээр юм чадахгүй зөвхөн л тайзан дээр байх хэвээр. Зүр сэтгэл маань хаашаа тэмүүлээд энэ трийг л одоо дагаж би өнөөс ирсэн болохоос биш. Өөр одоо янз бүрийн байгаагүй. Үнэхээр сурвал сурхаар л байсан. Хамгийн сайхан хот байсан. А сурж исэн сургуулийн маань багш оюутнууд маш сайхан намайг хүлээж авдаг байсан. Гол нь зүр сэтгэл маань одоо урлаг уран сайхан тэр дундаа дуу хөгжмөрөө тэмүүлсэн болохоор тэгээд яхаар гойсон та.
соёлоо солиулах одоо арга замыг хайгаад энэгээ соёлын яам гэд ингэж явах хугацаанд Баян Монгол чуулгад шалгуулсан тухайн үед одоо Баян Монгол чуулга удирдах байсан тогтхын урт насан хөгжмийн зохиолч маань ам их урам өгсөн. Тэгээд дагалтан дууснаар 79 оноос эхэл дуулсан. Тэгээд тухайн үед ч одоо тэгээд нөгөө Янжин Дулам, Оюун Чимэг энтэртэй болвол ингээл хамт тайц суугаад гарч ирсэн маань миний одоо хамгийн анхны мэрэгжлийн тайзан дээр хөл тавьсан үе л байж. Тэгээд хаяа нэг айлын тоглолтод нь оролцсон удаа гадаа явна. Тухайн үед нөгөө нэг Хайдвин Төмөр Баатар маань бас хөдөө орон нутгад нь гой балтаад ч явцсан тийм үе таарсан л да. Тийм бахтар бол тэр Төмөр Баатарын дуулжсэн дуу би дуулах хэрэгтэй болно. Тэр энэ бас гайгүй дуулцсан байгаа биз. Надад бас их гайгүй ханддаг байлаа Баян Монгол чуулгынхан. Тэгээд тэгсэн чинь соёл эрдэнэ хамтлагч нь одоо тэгэл гитарын хамтлаг дээр бит хамтлаг руу сэтгэл зүрэх бас урагддаг юм байна. Тэсгийн үнэн зүрхэн жигээс тэшний хайвал гацсан шаан Сайдэрт намтлагт орсон үнэлт орсон цагаас эхлээд маш итвэхтэй дампуу юм байхгүй алга болно гэж байхгүй ажил таслана гэж байхгүй өөрийнхөө мэримчтэй зоригтой дотор харахад нүдэнд нэг зориг оншин хөөхдөд энэ юм болох юм гэдэг бид нар тэгж орондоо яридаг байсан. Тэгээд тухайн үед одоо Хөдөлмөрийн дарга байсан цэгэмдийн намсраа жоога бол бидний их эрхлүүлдэг байжээ. Яг үүндээ бол эрхлүүлдэг байсан. Тэгээ яг хөө бүтэн боломж олгоод та нар зөвхөн нэг чуулгатаа дуулахгүйгээр бас нэг залуучуудын хүсэл эрмэлзлийг бас анхаарч үзээд аль алинд нь бас дуудаад үзье яахаар байна те болохоор байна уу болохгүй байна уу гэд ийм сайхан боломж олгоцсон байсан тул та ингээд нэг мэтгэл соёл эрдэнэ хамтлагтай би гом бүтэл хийгээ төрсөн өдрийн дуугаа дуулаад одоо сэтгэлийн тойл буюу нүдээр чин би бүгдийг ойлгоно гэл ингээл тэгэл манай жагаач гончгийн жагаал сайхан байлаа бадмын цолон байсан за тэгэл одоо галсан бат маань дэмждөрчийн галсан бат байлаа буурангийн нандин цэцэг байлаа за тэгэл одоо ташхуулын дамдын сүрэн маань байлаа тэр дууны төрөл жанр нь арай хондоо болоод усал дуучдын цуурсан хөтөлбөр биш бас нэг хамтлагийн шин чанартай болж дууралтанч тийм болж ингэж ирсэн гэж одоо бас хүмүүс ярьдаг энэ бол ортой. Соёл эрдэнэ хамтлаг таны яг хүсэж мөрөөдөж исэн урлагийн тэр орон зай тань мөн байсан уу? 80 дон гэсэн бас тийм нэг чөлөөтэй байж нэг болдгоо. Ер нь 85 хүртэл бол бас жоохон тийм хөл байсан уу шүү дээ. Тэгээд гэхдээ бол миний яг уран бүтээлийн одоо чиг хандлага болвол бас л соёл эрдэнэтэй зөрчилддөг байсан үнэн. Ягагтвэл би нэг арай нэг чөлөөтэй арай нэг ондоо байдалтай нэг тийм юу гэдгийг одоо нэг тийм би ч нэг өөрө багаас их гадаадын дуу ялангуяа одоо Three Dog Nights ч гэдг юм уу те Squall 10 Years After ч гэдг юм уу те ер нь нэг тиймэрхүү нэг тийм арай нэг ондоо Beatles-ээс арай ондоо нэг тийм хөгжимд нэлээ орцсон. Энэ утгаараа бол нэг тийм арай ондоо байдлаар бас нэг юм хийх гээд үзмээ санагдаад байдаг ч гэсэн яг тэр нөгөө жил болгон өгдөг тэр хөтөлбөр маань надад тийм болцоо олгодог байсан. Гэхдээ би найз нөхдөйгээ дандаа хүндэлж яасан. Надаас өмнө энэ хамтлагийг одоо Монголын ард түмний хүртэл усан жишээл одоо дэмждэрчин галсан бат гэх тэр агуу хөгжимчний тэр уран бүтээлийн хэв маяг гитар тоглох одоо тэр тийм ээ авиас билэг дуу зохиож байгаа тэр өөрийн гэсэн онцлог юм бол хүлийн зөвшөөрөөс гарахгүй. Энэ утгаараа бол бид нар бол хийндээ сайхан ах дүү нар, найз нөхөд, хамтран зүтгэгч нар гэсэн мөртлөө нэг хүний одоо гоцлол гэдэг юм уу нэг хүний давмгаа тийм ирэх бол тэнд байх ёсгүй тийм л үе. Тийм бахтар бол ялчгүйл одоо цаг үе бол тэн шаарж ирсэн. Тэгээд 89 он Чингис хаан хамтлагаа соёл эрдэнэс тустай байгуулснараа би яг жинхэнэ уран бүтээлийн хувьд бол жинхэнэ өөрийн гэсэн дүр төрх
өөрийн гэсэн эрхчлөлөө өөрийн гэсэн уран бүтээлээ хийх болцоотой болсон гэж би үздэг. Гэхдээ би соёл эрдэнд би ямар ч эрхчлөөгүй байсан гэж хідцээ шилэхгүй. Соёл эрдэнэ шиг гоё хамтлаг, соёл эрдэнэ шиг агуу хамт олон бол байхгүй шүү дээ. Миний аавын уран бүтээлүүд надад тэр нэг үзэл санаа, хувьсгал, дайчин, өнгөрсөн үеийн түүхийн баатарлаг өдрүүд, тэр одоо ардын хувьсгал тусгаар тогтнол, эх орны төлөө амиа золсон улсын баатарууд гэсэн энэ үзэл санааг надад өгсөн бол миний ээжийн тал бол одоо энэ дуулах, зохиох, хөгжимдэх энэ одоо авьяасыг одоо өвлүүлсэн болов гэж би дотор боддог. Миний ээжийн аав тайж овогт доржийн гаадан, миний ээжийн ээж огсгоо овогт одоо заяатын жавдсан нарын герт би 5 настай байхдаа Увс аймгийн Тэс сумын нутагт одоо анх удаа орж байлаа тэдний герт. Тэхэд бол тэдний гэр юугаар хамгийн их анхаарал татсан байггүй л гэрийнх нь ингээд ханыг хамны толгой дээр айгүй олон тийм янз янзын хөгжим, морин хуур, товшуур, одоо икэл, тэгээд балдаа их хүртэл байж гэн. За тэгээд доомбор момбор ингээд. Тэгээд хулсан хуур, тийм ээ, тийм янз бүрийн тийм ясан товшуур, мовшуур маягийн иймэрхүү хөгжмийн зэмсгүүд айгүй ихтэй. Тэгээд тэрийгэ өвөө болоод айгүй өөрөө гоё тоглоно. Жоох ийшээ онгоот гээд хазаар чөдөр тушаагаад бүх юмнууд нь байж лээ. Тэгээд ер нь бол тэр баруун Монголын соёл, дуулах, бие биелэх, одоо тэгэл тэр туул хайлах гэдэг юм уу. Энэ болгоныг бол би өвөөгөөс, эмээгээс анх сонссон. Торэн цагаан, торэн цагаан гээлс, торэн цагаан, торэн цагаан байн. Торомгор жахан, торомгор жахан дээрэм, нарич гэд, нарич гэд байн. Торэн цагаан, торэн цагаан гээлс, торэн цагаан, торэн цагаан байн. Торомгор жахан, торомгор жахан дээрэм, нарич гэд, нарич гэд байн. За би чин ихэс тавуула. Дээрээ нэг ихчтэй. Миний ихч инхтуя. Банк санхүүгийн тэргүүний ажилтан. Олон жил санхүүгийн ажил хийсэн. А миний дараачийн дүү Батсайхан геолог, уул уурхайн тэргүүний ажилтан. Бас олон жил геолог хайгуул ажил хийсэн. Өрмийн мастер. Дархны геологийн хамтгүй сайн мэднэ. Дараагийн дүү Баярсайхан маань насаараа жолоо барьж байна. Хөслөгөө мал ажиллаач. Олон хүүхдтэй сайхан аав. Одоо бол мундаг өвөө болсон. Отхон дүү Ингсайхан маань их багада энцсэн байгаа юм. Тэгээ би 2 жил дүүгээ зүүдэлж сэрээд зүуд байсанд нь харамсаж 2 жил уйлж исэн, харамсаж исэн дүүгээ санаж исэн тэр нэг он жилүүдийг хизээш мартдаггүй. Манай өвөөгийнх бол зундаа бол нарийн голтой зусаад, намартаа бол тэсийн голдоо орж намарчдаг. Тэсийн голын намаржаа бол үнэхээр тэсийн голын тэр нэг тэсийн голын эрг тэр чигээр 3, 4, 5 жимс нэг дор ургадаг. Тийм жаргалын орон бий лав үзээгүүдэг үнэхээр жаргалын орон байсан. Цуслангасаа намаржаруу нүүж байгаа тэр Тэмэн жингийн цуваан дотор арган дотор дүүтэгэ ачуулаад нөгөө талын арганд нь манай
эмээгийн ээж нь суучихсан. Тэгээд л одоо нэг туранхай гар байн байн гарч ирээд ингээл хүүхдүүд бидэрт ингээл нэг яотон өгдөг. Тэгээд л яотон өгөхгүй удахаар зэрэг дүүгээ ойлвол дүнгүүт нь за битээ ойлараага дахиад яотон өгдөг. Тэгээд байн байн дүүгээ ойлуулах хэрэгтэй. Ийм л одоо хөгийн сонинд болсомч надад байдгийн. Тэгтээ их гэгэн сайханд орсомч үнэхээр хизээч мартахгүй сайханд орсомч. Чингис хаан хамтлаг таны яг өөрийгөө илэрхийлэх орн зай бүх боломж нь байж. Гэтэл Чингис хаан гэж яагаад нэрлэв? Анх Чингис хаан гэж нэрлээд залуу залуу дуучин хамтлаг байгуулаг гарч ирэхэд бас магадгүй нэг тийм нэрэндээ сүрдсэн ч юм уу айц танд байсан уу? Ер нь хамаг юм тэр нэг 1983 он цэрэгч яваад цэргийн одоо жоохон тийм өдөртөөч гэдэг юм уу жоохон тийм асуудалтай өдрүүдэд Чингис хаан гэдэг шүлэг миний дотор орж тэр шүлэг маань бол баг 2 жил шаху ингээд янз янзын байдлаар дүрсээ өөрчлөөл янз янзын байдлаар дахиж бичигдээл урагдаал одоо цэрэг гитлийн тийм ээ цэрэг цанцны харманд цоортлол явсан тэр шүлэгнээс хамаг юм бол эхэлсэн юм байна. Тэгээд яагаад Чингис хаан гэдэг дуу зохиох болов? Яагаад Чингис хаан дуу байж болохгүй байх уу? Яагаад Чингис хаан нэг бид нар магтан дууж болохгүй байх уу гэдэг ийм одоо үзэл бодол намайг зүгээр байхгүй болсон. Ингээд цэргээс халагдж ирсний дараа бол соёл эрдэнэ хамтлагтаа ирээд 1985 оноос эхлээд Чингис хаан дууга аялуулж, найруулж, бие даасан одоо уран бүтээлийн хэмжээнд хүргэх ийм ажил маань эхэлсэн баг. Хинч одоо Чингис хаан гэж одоо нэрийн дурдж чадахгүй тийм үедээ хамтлага Чингис хаан гэж нэрлээд өөрөө Чингис хааныхаа тухай дуу зохиогоод өөрөө дуулаад энийг одоо ингээд монголчуудаа зөвхөн биш бас монгол туурхтныхаа дунд түгээж энэ бас түүхэ дээдлэх монголоороо бахарах бахархал тийм эх орноо хайрлах сэтгэлдлийг төрүүлж чаддаг тэр эх орноч үзэсгэлийн үрийг цацаж чаддаг тийм том уран бүтээлч гэж би боддог. 800 жилийн өмнөх Монголын тархаа бутархаа овог аймагуудыг нэгтгэж дэлхийд нэрийг гаргаж чадсан тэр агуу хаан тэр агуу хааны тухай дуулах хэрэг зөвхөн гадныхын биш монголчууд ч бас байгаа юм шүү гэдгийг батлахсан дуу гэж үздэг байхгүй би. Тэр дууны үгэнд нь бол нэрийг чинь дуртахаасан айдаг байлаа гэдэг. Үнэхээр бид нар бол нэг хэдэн 10 жил бас хэцүү цаг үеийг өнгөрөөж явж ирсэн. За Чингис хааныг бид нар ингээд магтан дуулах болох цаг үе ирлээ. Тэгэхлээр бид нар бол тэр үеийн хүмүүсийг бол маш байлдан дагуулж, маш ингээд үжил санаанд нь зөв ингээд энэ сэтгэлдээ олгосон байхгүй юу? Яг чиний өөрийн зохиосон дуунуудаас хамгийн ойрхон ямар үед ихшгэлэх үү гэвэл Чингис хаан рокт бол маань ихшгэлдэг. Энэ утгаараа би энэ үгтэлтэй үнэхээр амин голоос хайртай. Мартти цая Монгол нэрдэ Монгол дуус сүнжэн мат түүнэ мат сүнжэн сэж мат Is blut auf das soll doch denn zu gehen dank spüren doch du dich spüren mein da Хитэж уста би Чингис хаан Чингис хаан Онгон сүлтэндэ химэл хингэртэ Чингис хаан Чингис хаан Эх хонгор хүчиндэ Эртэ би
цэрэг байна гэдэг бол хуулын хууль дүрм журамтай. Тэрийг дагах учиртай. Гэхдээ яалтчгүй л урлаг уран сайхан хийж байгаа цэрэг гэдэг бол ерөөсөө л байрандаа том номхон зогсоол байрандаа зүгээр л хоолоо идээд гарч гүйсэн нэг цэрэг урлаг хийж болохгүй мэл. Аль бие осоор нэг гарна, чөлөөгөөр нэг гарна, чөлөөгөө нэг гарна, хулгайгаар нэг гарна. Ингэж ягаад нэг удаа тэр алтан бус тоглолтод гарч ирээд баригдаад цахилгад ороод тэгээд орж ирээд бүгдэр юм хэдэн хөгжмөө зөөгөл дивизгаа клуб руу орч байлаа. Тэгсэн чинь эхний орсын хэд маар чимээгүй болоод лээ. Тэгэл хойноос нь бид нар яг яваад орлоо. Тэгсэн чинь үгүй оператив засгийн тарга маань соёлын төлбөө нь орж ирээд зогсцсан байж гэн. Тэгээд энчээ байсан эхнээс нь орж ирсэн нэг хүмүүсийг бүгд нь ингээд эстрадаудаа зогсоодсон. Бүгд нь ингээд орох гэдэг чинь зарим зам уусаа явчмаа дгүй. Тэгээд одоо очоо амплиг хэд маань бүгдээрээ орлоо доо. За тэгээд оператив жижигүүр дээр бүгдээрээ очлоо. За та нар цэргээ нэгтгэлээс ингээд зөвшөөрлөгөө явлаа. Та нарыг хэн явуул гэсэн бэ гэж. Тэгс ч хэлэхгүй болдтгүй. За тэгсэн чинь за та нар одоо ингээд зөвшөөрлөгөө авсан дотор явсан тул цахилгаан ариус хүлээлгэнэ та нарт гэлээ. За тэгээд бүгдээрээ очоо автлаг маань бүрэлдэхүүн нэрэл 16-6-ийнхаа дивизийн сахилгад орлоо доо. Тэгээ нөхтмөн бас айдгүй мэлээ. Сахилгад орсон нөхтөг харж үзтдик. Тэгээ сахилгын одоо тэр нэг юм сараалжин бүр баг хуруу орохгүй тэр зайгаар чинь нэг дуслын шингэн шахдаг тийм нэг нарийн гуурс оруулаад бүр тийм нэг хоньны тунгалах шил бид нар төгөн тэр ингээл зүгээр зүгээр ер нь бол юм үтсэн. Хоо уйд минь одоо энэ нөгөө манай хурмын дуу сэтгэлийн үг нарлаг Монгол орн инхри Монгол орн те энэ дуунууд нь Монголын радио телевизэд бичигдчихсэн үе. За тэгэхээр тэр үед чи одоо бид ерөөсөө энэ бүх уран бүтээлүүд чинь маш их шүүлтүртэй бичдэг байлаа шүү дээ. Одоо вартутерийн нотын аван те үгийн хянуул нь бүх юм ингэж хянуулж байдаг байсан үе. Тэнд одоо хоёр давхар шинэлтэй эсгийн хуталтаа мөртлөөл жиндээд идэг байсан санагддгийн. Гэтэл юм үзүүлсэн. Тэр бол үнэхээр байх хстаа шийтгэлж бид нар амссан л баг. За тэгэл нөгөө нэг хоног нь тулчаад идэг. За яах вэ гэдэгдэг. За тэгэхээр чи тэр дотор маань одоо манчир маань жага маань тэгэл бид нар бүгдээрээ л одоо нөгөө нарлаг Монгол орн инкри Монгол орн одоо өнөөдрийн одоо бидний дуулах дуртай дуунуудын маань цэргийн сахилт дотор л бүгдээ ингээд нотлоо сууж илээ. Энэ бас их хөгтөө мөртлөө бас их гоё явдал. Очомтлог бол үнэхээр миний уран бүтээлийн чухал миний амьдралын хувьд бол маш их сайхан гэрэлтэй үе байсан. Антны үерхтээ гихтэн нөхөлдөө амрах сэтгэлээ Эцэнээс та яг мөртүүдийг холбож яруу найраг бичиж эхэлсэн. Энэ тухайга яагаад бичих болсон юм? За яг үүндээ бол би одоо дуу зохиож ай зохиогоос өмнө шүлэг зохиосон. Бичиг үсэг тайлагдаад тэмдэглэлийн дэвтрээс тас салаагүй гэж байна. Одоо би очроотын дашвууртаа бас л 20 дахь настай багт бид хоёр нөхрөлж ийла. Гэгэн дурсамж тэнд бол анх одоо тэр гэгэн нарын дойрхон өслөө би дайргааг нутаг наран булаг баг насны дурцтгал гэсэн дууны шүлгүүд тийг надад өгч тэдний сайхан чихэртэй хард цай гууч хөлсөө гаргаад яруу найргийн сайхан сонсоод гарсан тэр нэгэн үтш бол үнэхээр сэтгэл хязгаарж мартагддгүү. 10 жилийн 6 дугаар сургуулийн хэл уран захидлын багш долгос сүрэн гэж нэг сайхан байнга инээж авдаг тийм багш байсан. Тэр хүн надад хичээлээс гадуур тийм өгдөг байсан даалгавар. За одоо би чамд хоёр үг бичиж өгье. Чи тэрийг бүтэн дэвтрийн цаас дүүрэн болгоод чи задлаад баяжуулаад ингээд зохион бичлэг хийгдэх байхгүй. Тэнгэр дугуур гэдэг хоёр үг бичээл өгчин. Тэгээ би
тэнгэр дуурав гэдгийг л одоо ер нь тэгэл нэг задлаад тэр сэдвэн дээр өшөө ажиллаад яахад тэнгэр дуурдгийн тэнгэр дуурсан дараа яадгийн тэнгэр дуурах үед одоо хин цочиж имээдгийн нохоо яадгийн тэр болгоныг ингэ сайхан бичээд нэг хууц дүүргэдэг байсан баг. Тэгээд тэр маань надыг жоохон гэдэг бичгийн жоохон соёлтой болох гэдэг юм уу жоохон зохио мислэг жоохон зохиох хөгжөөхөд тус болсон юм болов уу гэж боддгийн. Үгийн урнаар хүний сэтгэлийг эзэнт нь гэдэг бол тэр болгон бас аав өө заяад хүлдэ. Тэгээд батлдаг хүн яв хулангаа өдөржингөө очирлаа шүү. Тэгээд заримдаа бол очир таслагдаад дараагийн 7 өдөр хүртэл. Тэгээд 5 өдөр хэзээш үзэхгүй, 1 өдөр үзэхгүй, зөвхөн 4 өдөр үзэн. Тэгээд ороход бол нэг 3 дуул үзэх. Нэг хүний 3 дуг л үзэн. Тэрээс 4-ийг үзэхгүй. Тийм олныг үзэх тийм болцооч байгааг байсан махаар. Ороход бол сайхан тэгээд тамхины утаан дотор яваа багш маань сууж ин тэгээд очил тэгээд шүлгээ тавина шүү дээ. Тэгээд 3 шүлэг 50 за хац тохиолдолд нэг нь батлуулна. Хац тохиохгүй бол гурвынгийн буцаагаад аваад гарна. Тэгээд жоохон засвар гарна. Сайхан байж ээ. Шивинде, тарихчин зүгінде би атырна.
хам тууны маань үгэнд агуу явах хөлнгийн даруусыг одоо тамгалагч үлдсэн би их бэлгшээд төрсөн өдрийн дуу одоо хан ертөнц сэтгэлийн үг сэтгэлийн тойл гэмэлсэнгийн маш олон одоо хүн дээр дараа нь одоо зундуунд орж төрийн шагналт хаяа гар ус сурдаг байсан. Тэр чин 82 онд Явхолонгоо нас орсны дараа нь Сүрэнжуга хэсэг зурсан, дараа нь Пүрэв Дуржуга зурж ирсэн. Тамирчны алтар дуугаа би батлуулах гээд ороход Пүрэв Дуржуга зурж ирсэн. Тэгээ алаг сайхан нүдэндээ баярын үлэмстэй зогссон гэдэг мөрийг уншингуудаа Дэндийн Пүрэв Дуржуга энэ мөрчин нэг л нэг нэг биш байна да, энийг нэг солих хэрэгтэй байхаа гэдэг тэгжсэн санагддаг. Хайртай хөлгөмөрөө хазаартаа нусад сургаарай. Ханьсан хөнгөр хүүгээ хатуухан өгн дасгаарай гэж бичсээр унаарч бол манай Монголын зохиолчлын шагналт жаргал сахан гэдэг хүн байдгаа. Тэр дуу уянгийн дууны хатар гайхамшиг шүлгүүдээрээ манай Монголын зохиолчлын шагналыг хүртэл хүртэж явсан уран бүтээлч. Тэгэд эстрадын дуучин судхаар биш тэр хүн бол одоо бүх сэдвэр бол чөлөөтэй ярьдаг тэрний гайхамшигтай одоо орон улс төр эдийн засаг тэгээд одоо богж итгэр буддын шашинч гэдэг юм уу бүгднгээр нь бол бид нэр одоо чөлөөтэй ярьдаг аль сэдвэр ярьсан бол өөдөөс хэлэх хөхтэй тэгээд энэ нь бол өөрөх нь бас бүтээл чанартай холбоотой юм шиг байна яг манай Монголын эстрад урлагийн түүх гэдэг нэм аммыг та зурлаад одоо миний мэтгэс 10 гаруй жил болж байна нийт. Ялтчих голн сайхан дууны эзэн нөөрөө үг аян бас эзэн нөөрөө олон зүйлийн эзэн өөрөө хүндээ манаж байгаа чинь. Судалгааны ажлаар рок pop урлагийг одоо эмх цэгцэнд нь оруулаад батгуулгаж үлгэж дэн гэдэг бол хэр аргатай хүн бол хийж чадхаар ажил одоо бас биш шүү. Маш олон хүний залуу халуун нас маш олон хүний уран бүтээл маш олон хүний гэр бүл маш олон хүний унаж болсон амьдралын түүх энд байгаа болохоор би энд бол тийм хурдан хумга амдж бас чадахгүй байна. Бүхэл үеийн одоо ийм уран бүтээчдийг оролцуулсан маш сайхан тийм томоо хэмжээний судалгааны номууд бол гарахд бэлэн болж байгаа. Айлын авдран дээр бурхны хажууд байх хэмжээний ном болоосоо гэж бас мөрөөдөж байгаа. Таны Сингапур явсан шалтгаан юу байсан юм бэ? Зах зээл гэдэг юм чинь ерөөсөө тэгэл хаалга тогшихгүй шууд өшгөлөд ороод ирсэн шүү дээ. Ингээд амдрий гэсэн чинь одоо хөгжим автур техникийн хувьд шинжилэлт хэрэгтэй. Бас нэг ондоо байдлаар уран бүтээл хийхийн тулд хөгжим автур техникийн бол ондоо байдлаар бид нар тийм ээ бэлтэх ёстой болсон. Тэр зах зээл нь бидэрт бас ховор. Тэгэхээр яг хөөхтөр ерөөсөө гадагшаага нэг аялын тоглолт ахиухан хуцаатай урт хугацааны гэрээтэй тоглолт хийгээд мөнгөн хоригтл үсгээд тэргээрээ хөгжим автур авъя гэж бодсон. Бид нар чинь бидний англи хэл юу вэ? Тийм ээ. Сингапур зэн усд хэлдэг да Сингапурт англи хэл байхгүй. Сингапур синглиш бид гэж. Тэрнтэй адилхан бид нар одоо монголчтой байсан юм хайши. Ингээл одоо ер нь бол хил усаа бид нар маш сайн болох хэрэгтэй. Бид нар хайцааны хамгийн адгийн наадзахын одоо хамгийн ойрын хэрэглээний үгнүүдийг маш сайн чэжлэх, ярих ёстой болсон. Бид нар хамгийн одоо хүмүүс одоо биевэндээ зориулдаг тэр дуунуудыг маш хурдан хөтөлбөртөө оруулах ёстой болсон. Гэх мэтлэнгээр янз бүрийн бид нар заримдаа ойргүй хонсон одоо олон 6 цагийн сет концерт хийдэг байсан. Дундаа нэг 15 минут л амар цавсарлана. За тэр үед бол одоо ингээд дуулж яхад манай оюун билэг жагаа хоёр маань ер нь хизээч одоо нэг хоолоо өвдлөө тийм ээ ямар нэгэн проблем гарлаа ханиа төрчлээ гэсэн юм ийм бол ерөөсөө хэлж байгаагүй. Жагаа бол одоо тийм их төмөр шиг хоолоотой шүү дээ ер нь эцэс цуцна гэж байхгүй. Тэгэхээр тэр Монголын хөгжимчдийн нэр хүндийг одоо яста шаварт унахгүй төлөө газарт гიშгүүлэх хүн төлөө
маш их хүчтэй тэмцэжсэн санагддаг юм. Тэгэхээр энэ гол нь хамтлагтай аштайхан хөгжмөттэй болоод гитар бүх юмаа солиод ингэж одоо ирсэн маань бидний одоо үнэхээр хүүтэн усан дотор ямар ч хамгаалтгүй сэлсэн тийм өдрүүд байсан гэж бид нар одоо ярих дуртай. Ер нь бол тэ хөгжим Артурас гадна манай хамтлагийн хөгжимчдийн ахуй амьдрал ч гэсэн дээжсэн. Арт тал, найдвартай арт тал байж чадна гэдэг бол хизээд одоо найдвартай хамгийн одоо хүнд хэцүү үед яарсан сандарсан үед айны харгуй халуун хөтөн хөдөө гата хаан ч гэсэн те бивнийхээ занг авалтсан юм 20 орчим жилийн амьдралын маань одоо түүх бүтээгдэх төр явц тал бол бивнгүүгээр байж чадахгүй бивнийг тийм ээ орлох хэмжээний ингэж бивэндээ ууссан нь бол үнэхээр сайхан антай яцтай үнэлдэ за я тавлинга надтай холбсон чинийхээ зөөлөн гарын атгалтын мэдрэг сайхан санчиг бүр хорво ки аш харшин санна нэг тутсан хайрун тус чимэ санчиг бүр хорво ки аш харшин санна нэг тутсан хайрун тус чимэ Наяд оны сүүлэр буюу 87 онд үлүүдээ соёл эрдэнэ хамтлаг хөдөө баргаа дээр явж ирсэн манай баяраа манд гэж байна. Жага чи одоо айгүй гоё энэ шар утсандаа тохирсон нэг гоё тийм хэмнэлтэй гоё дуу хийгээч. Тэгээ одоо ер нь бол одоо тийм сак өнөөдөр яриагаар бол те жоохон хэмнэлтэй хөдөлгөөнтэй тэгээ чи өөрөө голт нь гос бүжгэлдэг ч юм уу сквол речитатив маягийн юм хийдэг ч юм уу ийм санаа өгсөн Тэгээд ерөөсөө одоо яг хэвээр нь бол химнэл нэгдүгээр байх хэрэгтэй байсан тэнд бол аялгау байх шаардлага байхгүй химнэл тэгээд нөгөө нь ялгар шар хувц ингээл одоо малгай ингээ хөдөлгөө ингээ речитатив байх хэвээр ингээ ярих хэвээр үглэх хэвээр болсон ингээ 645 гэдгийг дуу төрсөн 645 645 Ялцчих уу одоо 1988 оны соёл эрдэнэ хамтлагийн уран бүтээлийн бас нэгэн тод дуу болж үлдсэн. Глэм рок дуу гэж би одоо өөрөө хэлэх дуртай. Яг л глэм рок гэдэг чинь ер нь 70-аад оны сүүлчээс 80-аад онд ингээд маш олон глэм рок хамтлагууд бидэрт иржсэн, тэдний өмсчээсэн хувцс, тэдний дуу, тэдний одоо дууны шүлэг тайзан дээрх бие авч байгаа байдлын тул ерөөсө хондоо шүү. Тэр нь тэр нөлөөнд би зохиосон дуу гэж утгаараа глэм рок гэж одоо хөртлөө нэрлэдэг. Тэгээд энэ дуу ч гэсэн өвөр Монголд маш их одоо хүрээлдэг олсон. Одоо ингээд өвөр Монголын зарим залуучууд 645 гэдэг дуунд зориулсан хөшөө босгох гэд хөөсөлж яваа сураг гардаг. 645 гэд бид нар одоо ингээд болцоо тавьж ингээд аяг хүлээтэй цаг үе ирлээ гэд.
Олон дуу дуулагдсан шүү дээ тэр 89 онд чинь. Баг 30 гаруй дуу дуулахад 645 л гээд өгдөг. Одоо өөрөлт 645 л гээд өгдөг. Тэгэхээр энэ дуунд бас нэг юм байна. Тэр дундаа өвөр Монголын сонсогчд залуучуудад энэ 645-ыг хөндөгдсөн нэг юм байна. Бүр Монголоос илүү шүү дээ тэнд. 645 л гээд өгдөг. Гүйцэтгэл маш сайн байсан гэдэг юм мэдэж байна. Соёл эрдэнэ хамтлагч маш сайн тулсан. Тэр хоолоо хийж ийн хөгжимч байна. Манай Галсан Батын тэр нэг гитарын янз бүрийн удаа тэр цаг шиг ингэж. За манай Батболтын одоо тэр даралт хөгжим DX7 яаж дуурч ийн. Манай одоо бас гитарчин Дамин Сүрэнгийн тэр дуулалт. За манай Баран Баялагийн хоолоо дээд хоолоогоор маш гоё сайхан хоолоо хийсэн. За Батмын Цолмонгийн одоо тэр бөмбөрийн хэмнэл бол одоо нураас. Энэ болгон чинь нийлжээч тэр дуу өөрөө бүтжсэн. Тэгээд тэр дуун дээр арай нэг жоохон тийм хошин шог ойс оруулаад тэгээд цаг мага хараад бас нэг хүн хүлээгээд байгаа юм шиг нэг хүн оцоод ирчихсэн юм уу хаашаа хожигдчихсэн юм уу нэг хоёр залуу болцоод байгаа юм уу хаашаа. Энэ болгон чинь тэгээд тэр хүмүүс айгүй өндөр сэтгэл төрүүлсэн юм байл. 1989 оны анх өвөр Монголд соёл эрдэн хамтлаг, инээмсэглэл хамтлаг ингэж очиж тоглоод өвөр Монголын филармоны эстрадын бас хөгжлийг анх эхлүүлсэн байхгүй юу? Одоо өвөр Монголын хэдэн анхны тэр үед үүссэн хамтлаг Төмөр Туурай гэж байна. Одоо хожим нь одоо ингэж бас нэлээд сайн явж байгаа көхөр энэ хамтлагууд бүр одоо Чингис хаан хамтлагын одоо одоогийн Чингис хаан хамтлаг шүү дээ. Тэр үед бол соёл эрдэм гэж хэлсэн энэ эмсгэл тэдний одоо энэ үлгэр дуурай болсон энэ эстелэр одоо эдгэр ингээд өөрийн урлагийн замаа эхэлж эхэлсэн байгаа. Тэгэхлээр хожим нь хөнд орох тоглосон ч өөр юу тоглосон ч тэгээ энэ нь бол соёл эрдэм хамтлаг бол анхных нь суурийг нь тавьсан байхгүй юу. Тэгэхэд жаргал сайхан анхтаа бас очсон бас мундаг сайхан олон урлагчуд байсан. Энэ гитарчин Галсан Бат, энэ дуучин Баяраа, Нандин Цэцэг гэж зөндөө мундаг хүмүүс очсон. Бас тэгэхэд их залуухан дуучин 18-тай Саран Туяа гэд очсон. Тий, Ган Хуйг Саран Туяа. Тэгээд бид нар чинь 10 талбай залгаж үтсэн шүү дээ. Нэг ч адилхан тоглолтыг 10 талбай үтж байгаа. Тэгээд бүр зүрхэнд ингээд цуугдцсан одоо ч гэсэн дандаа дурсаж явдаг ч тийм. Зургаад чин тау зурга. Чин тау. Зургаад чин тау зурга. Чин тау. Зургаад чин тау зурга. Таны хувьд алтан микрофон хөгжмийн рок хөгжмийн шагналыг хардуулах дээр яслаас маш олон шагналыг хүртсэн байдаг. Нэг нь стилээ алдаагүй дуучин гэсэн шагнал байсан баха. Энэ дууны стилийг яриад байна уу эсвэл таны гадна төрхийг яриад байна уу? Би яаж мэдв? Таны стил анх дуулж эхэлснээс хойш бараг л өөрчлөгдөөгөө. Хүмүүс таныг яг энэ төрхөөрт нь бүр хараа суучсан тиймээ. Тэгээд ер нь нэг өөрөөр байж үзье гэсэн бодол танд төрдгөө. Та түрүүн бас хэлж ээн л та. Одоо миний стил хувцлалт надад захирагдахгүй болчихсон гэдэг. Тэгээд энэ бол нөгөө нийтийн хүртэл болцсон байхгүй юу? Би нэг өөр дураараа өөрчлөх ямар ч тийм эрэхгүй болцсон. Одоо ингээд би энэ тэнд ярьсалтар ч юм уу өгөхөөр ингээд очихдаг ахаа та тэрийг л өмсөж штеп. Та шилээ зүүчлээ. Малгайтай байсан дээр гэл ингээд хамж өөрөөр харах тийм тедэрд үнцэг байхгүй болцсон. Би ч өөрөө тэрэндээ бараг дасчлаа. Бас хэцүү юм байлаа. Би өөрчлөх гэж үзсэн тал би хүлээж авдаг юм байлаа. Тэр байтхаа дураараа штеп манай үзэгчд бол Чингисийн Баатарын дараа хонгормон явж шүү гэд. Яагаад хонгормон гэсэн юм бэ? Танаа касетэн дээр тийм байдаг штеп гэдэг байхгүй. Касетэн дээр сонссоо
тасцсан юм байна. Чингисийн Баатарын дараа хонгор нэгдэг дуу заавал явах хэрэгтэй. Яг тэгвэл касетэн дээр тэгэж байдаг гинэ. Одоо зарим усуд ярьдагтаа одоо тайз хүнийг ондоо болгох юм а гэж. Тийм ээ ондоо болгохдаг байхгүй. Тайзан дээр асуу хүн ондоо болдог шүү. Ер нь ихтер тайзан дээр гарахын төлөөх тэр хөдөлмөр зүтгэл үнэхээр одоо хүнийг хүн болгож хүмүүжүүлдэг юм байна. А нэгэн ч тайзан дээр гарсны дараа бол тэр хүн бусдыг хүмүүжүүлэх, бусдыг одоо байлдан дагуулах, бусдыг одоо хойноосоо дагуулах тэр эрхэм үүргийг одоо хүлээдэг. Тэд нар ямар хөгжим сонсох гээд байна? Ямар шүлэгтэй дуу тэд нар тэрхтээ байна? Ямар үед нь юуг нь дуулах хэвтэй? Тэгээд тэд нар ойлгох хэвтэй. Тэс бол заавал тэдрийг одоо буруу занд сургаад тэдрийг тэдний үгээр ажиллаж амьдрах сүг биш л дээ. Зүгээр л ойлгох хэвтэй. Ойлголцс дээр л амьдралж явдаг шүү дээ. Байж болно. Хослол өмсөх шаардлага ер нь гарч ирсэн үү? Би таныг цинхэр дэлгэц дээр л яг сарарч хүн цаас ингээд зүүсэн байхыг харснаар өөрөөр бүр огт харж байгаагүй юм хэрэг. Ансын амьрхан муудс дунда. Агарын амьрхан хөдөө юм махо. Ахажд хийч амьдрын суумаа. Айда сайхан А тэр нэг даргын оройтой голсон мэт сайдч гэдэг. Тэг хамтлагаараа нэг болдог 24-т суугаад нэг дарга болоод нэг сайдч гэлөө буу шийдэм асаал нэг хаашаа нэг хөдөө явж байгаа юм уу тийм. Би санаж байна. А тэр чи бас үдсэн байна те. Яг хоо ер нь бол бас өмсөн шүү. Надаа бас хослууд би аюу гой цамц би цамц олон би. Тэгээд ер нь бол тэгтээ тэр болго өмсч бас чаддгүй юм аа. Цинхэр дингэрийн одод ин тоо. Цицгэн дүгсэн хөдөө юм маа. Цивэр хин нохдын хаа хөдөө. Цингүүн сайхан гэсэн 98 онд баг банд ерөнхийлөгчөөс Монгол улсын гавьж үзсэн цолыг авахтаа би нэг эрвээхэ цангаа зүгээр очисон санаж байна. Хослол өмсөд сая одоо Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөхийн гараас ардын үзсэн цол авахтаа би буртхан малгайгаа өмсөөл. Тэгээд нэг хослол өмсөд цангаа зүгээгвэ. Тэгээд очисон санаж байна. Ер нь бол болчгүй зангаа зүөхгүй шүү. Зангааг би үзье ядсан даа биш. Ерөөсөө хүндэлсэн дээ. Тийм. Тэр бол арай ондоо шүү дээ. Таны дуунуудаас одоо таны хамгийн хэцүү дуулахад хүндрэлтэй хамгийн их цаг хөдөлмөр шаардаж гаргасан бүтээл юу вэ? Манай аурын сангаас жишээлбэл чамаагүй ч өөрчлөөгүй гэдэг дуу байна. Тэр бол бас л дуулахад жоохон хэцүү. Ялангуяа амьдар дуулахт бас жоохон яригтай. Чамайг юу ч өрчлөөгүй нэг зангаага. Сэтгэл чинь уужимхан болоод дээр юм уу? Шууд нутг уцаагүй байна. Энэ дуунуудыг хоолдоо дуулдаг байхгүй юу? Сэтгэл дуулах хэрэгтэй. Тэгээд мэдээж яриг сэтгэлд орохгүй уран бүтээл хийчихвэ гэдэг нь зарим хэлгэл баг. Би ч бас тэгж хэлнэ. Гэхдээ л хоолооноос илүү сэтгэлэн даван байж яаж дуулдаг болов уу гэж боцдог. Тийм ихтэр их үнэтэй. Миний хувьд бол энийг
дахиж ирэн дуулал яг л ингэж л дуулна л гэж боддог байхгүй. Чамайг юу ч өөрчлөөгүй дуу таны тухай гэж ойлгож болох уу? Бодно тэгээ яг үндэ болвол намайг юу ч өөрчлөөгүй гэдэг дуу байсан яг үндэ анхнаа. Тэгээд эн чин намайг юу ч өөрчлөөгүй арча мутны атаархалт би гундаагүй араар тавьсан уралтанд би утраагүй гэдэг. Дандаа би нэгдүгээр одоо бизнес дуулахгүй юу. Тэгээ ингээд шүлгээ зохиогоод аялгаа зохиодсон чинь ингээд дуулаад байсан чинь нэг л бишээ. Өөрөөгөө дэндүү одоо тийм өндөр төрөгцсөн одоо юу вэ? Бурхан юм аа ши. Тэгээ би дотор ууц за энэ намайг биш чамаа гэж болгомаар юм байна гэх. Тэгээд чамааг үуч хөрчлөг болгосон дууштай. А нөгөө миний бас нэг дуу байдаг ч гэдэг нөгөө өөрөөр дуулж чадсангүй гэдэг нэгдүү. Тийм ээ. Чи нэгэн зууны суутан биш ээ гэд. Тэр ч гэсэн бас анхдаа тийм ээ. Би нэгэн зууны суутан биш ээ. Би байгаас тээ. Тийм биш махгүй. Тэгээд дараа нь бас л нөгөө галтгооны гэдэг юм уу лабораторийн одоо тэр найруулгын явцтай шүлэг нь өөрчлөгдөв. Тийм ээ. Би гэдэг нь тийм ээ. Чи нэгэн зууны суутан биш ээ гэж болсон. Тэгэхээр ер нь бол нэгдүгээр бизнес дуулах бас айгүй өндөр хариуцлага. Чи өөрөө тэр одоо араа даах хэвээр тийм ээ. Чи тэрэндээ зогчиж амьдрах хэвээр. Чи мундаг байх хэвээр байхгүй. Хэрвээ тэгж чадахгүй бол чи тийм ээ би гэж дуулах ямар ч ирэх байхгүй. Тэгэхээр болж өгвөл тийм ээ чи гэдээ дуулцсан. Тийм ээ. Арча мутны атаархад чи гундаагүй гэдээ дуулцсан арай дээ санагддаг. Тэр нь арай тийм ээ. Гэхдээ би хариуцлагаас сухтааж байгаа юм биш. Би өөрийнхөө өмнө байгаа замаас ухарж байгаа асуудал биш. Гэхдээ бусдаас өөрийгөө бас дэндүү дээшээ тавих гэдэг бол уран бүтээс байх тийм ёс зүй асуудал биш юм байна. Хурдан дуу бол дуулахад амархан юм байна лээ. Тгийг би ойлгосон. Дуучны хувьд. А удаан дууг дуулахад хэцүү. Тгийг бас ойлгосон. Тэгээд ер нь дэлхийн хэмжээнд ч гэсэн ингээд сонсоод охтер хамгийн сайн дуучд гэдэг одоо шалгарсан улсуудын дуунууд дандаа л тэр удаан дууга хамгийн гайхалтай гоё дуусан байдаг юм байл. Манай Урдын гавьсдын хөгжмөн зохиож Балхачева хөгжим гүрэн монголч үлээ. Гой дуулах гэж ихчээсэн их удаан дуу. Тэгтээ гой дуулах чадсан уу гэдгийг одоо цаг үйл харуулна үз. Арт түмэн сонсогчл одоо хэлнэ үз. Тэр дууг дуулахтаа бараг л ярьж байгаа юм шиг дуулдаг. Тахилтан дээрээс нь мөр аялгауг нь гарч ирээд өөрөө дуулалтаараа ингээд аажмаар өгсөөд ингээд дуулдаг шүү дээ. Монгол газрын морд нь хүртэл хаа байсан Вьетнамаас такваад ирсэн түүх бидэнд бий. Дэлхийн дайдад цацагдсан атгах шагаа шиг садан мэн Энсэлсэн түүхийн ганцгнаас гээгдэж хоцорсон олон мэн гимшилт буурал цадгаар зэрэглээ гэж бодоороо гитсэн дьотсон унах шиг монголоо тэгээд ирээд эцэг өв гэдэг юм нь үлдээсэн энэ ариун дагшин Азийн алцгаа өндөрлөг газрын энэ энерги монголчуудад айгүй их зөв үзэл санаа амьдралын зөв хэм маяг өгдөг юм болов гэж боддгийг.
энд ирэхээр л тэгэл одоо бүхнээ мартдаг. Тэр хүний газар ус ингэжээс уусууч энд ирэнгүүтээрээс ингээд зүр сэтгэлээрээ ерөөс ингээд хэлэх үггүй хийх ажилгүй болоод ингээд ерөөсө жаргадаг. Тайзан дээр ер нь уран бүтээлч юм чи ийм диалог гэдэг байхгүй харилцсан. Би энэ их гүрнийхээ тухай Монголынхаа гүрний тухай ингэж бодож байна. А та нар юу гэж бодож байна гэсэн асуулт л байдаг байхгүй юу? Тэнгууд нь бид нар бас яг жаага тантай адих ингэж бодож байна гэсэн хариулт байх хэвээр. Энэ бол зөвхөн дуучных биш бай жүжиг, уран сайхны кино бүгд л ийм үзэгчд уран бүтээлч хоёрын хоорондын л харилцсан яриа байх хэвээр. Энийг одоо өөрийнхөө уран бүтээлийн жанраар тэрний одоо харилцаа хэллэг бие бинийг дотроо ойлгосон үзэгчдийн ойлголт жагатай нийгэм дээр л одоо тогтолцож байгаа учраас л энэ дуу маань хурц зүрхийн сэтгэлийн хөдөлгөж эх орноо санаж санагалзаж маш олон хүмүүс эх орондоо ирсэн гэсэн энэ дууг сонсоод хүний газар ингээд догтлоод байгаа мөртлөө яг нутгтаа ирэнгүүтээ тэгээд бүх энэ сайхан ном ясаар болсон мэт тэгээд тайвшрал олдог амарлангу эн чин цаг хугацааг мэдрэхгүй болно гэдэг чинь хүн жаргаж байгааг нь л шинж биш үү. Тэгэхээр би энэ газар нутагт бас нэг учир байна гэж боддөг. Сугарч хоцорсон олон мэн догшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээд тэнгэрэн сансан шонхор шиг Монгол ондуулээд ирээд хүн гэдэг энэ хорвоо дэлхийд тийм ээ өссөн нэгэн амьд би мах бод гэдэг чинь ерөөсөө тэр нарны тэр элчинд бүлээсцэн чулуугаар түүнийг атгасан хүн гэдэг хүмүүн заяаныхаа утгаар заримдаа амьд яваага мэдрэх сайхан байдаг л да. Яруу наригчд жага би одоо 5 бот номтой би одоо ганцхан дуутай болмоор байна ганцхан дууны шүлэгтэй болмоор байна туслаач гэдэг энэ чинь тэгэхээр 5 бот ном зохиол бичих бол нэг хэрэг бүх ард түм мэддэг нэг дуу зохиох бүр ондоо хэрэг гэдгийг тэр хүн ойлгоод байгаа байхгүй уран бүтээл их жор байхгүй уран бүтээлийг яг ингэж хийн дуу бол яг ийм юм аа гэд хийцэн хилцэн жор дэлхийд өр байхгүй. Тэгэхээр л энэ таатай энэ чөлөөтэй ертөнцид хүн дураараа хийж болцоог урлаг дууны урлаг бидэнд олгцсан байхгүй юу? Тэгэхээр яруу найраг хөгжвийн зохиолч хамтлаг дуучин гэдэг бол яалт ч салгаж болохгүй тийм ойлголт бол та хордос. Дуу зохионо гэдэг бол бас нэг тийм хамгийн жижиг хэлбэрийн уран бүтээл гэж зарим хүмүүс үздэг ч гэсэн хамгийн олон хүнд хүртээмжтэй хамгийн олон жил хамгийн олон хүн хэрэгэлдэг ийм урлагийн бүтээл гэж би бас боддог. 120 гаруй дууныхаа үгийг би өөрөө бичсэн юм байна. Ингиж бодох төр энэ бас баг биш хөдөлмөр. Хүний зэйн нэвтрүүлгийг маань энд хүрээд өндөрлөж байгаа нэвтрүүлгийн маань урлагыг хүлээн авч энэ Монголын рок хөгжмийн түүхээс өөрхийн амьдралын түүхээс хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд үзэгчд манаас нь сар шинийн баярын өдрүүдэд Чингис хаан хамтлаг, Чингис жагаагийн дуунуудыг сонсож бас хөглөгцөн гэдэгт итгэлтэй байна. Энэ хүний заяа нийлжээж Монголын заяа болно тийм ээ. Энэ утгаараа бол одоо хүн болгоны зүрх сэтгэл хүн болгоны одоо хүсэл эрмэлзэл өөр өөр ондоо замаар очих ирээдүйн нэг их орныхоо төлөө гэсэн ирээдүйн хойчихоо төлөө гэсэн юм зүрх сэтгэлээр бол онцгойг дуулж байгаа өнөөдөр
энэ төрлийн зочноор үргэлжсэн дах баяртай. Мэргэжлийн яг уран бүтээлчд бол олон бий. Тэдний нэг нь л би юм байна. Зөвхөн өөр юу ч хийгээгүй. Зөвхөн хөгжимд, зөвхөн рок урлагт өөрийгөө золсон олон хөгжимчдийн нэг нь би гэдэг утгаараа би энэ урлагийнхаа игнэнд үнэн ч явж ирсэн дах бахархдаг. Тэг өнөөдөр намайг үнэн сонирхсоога ард түмэндээ ч гэсэн талархж байна. Та нарыгээр бид нар бас хийсэн билээ. Бидний дандаа дэмжиж явдаг. Бидэрт урам өгж ирсэн. Бидэрт одоо бүтээх төөрөх тэр сайхан болцоог олгож ирсэн. Та бүхэндээ өргөж баярлаж явдгаа. Эндэрх их таатай байна. Монголынхаа бүх ард түмэнд усан бар жилийн одоо сар шинийн сайхан мэндийг хүргэе. Элгээрээ энэ хамгалан төрлөөрөө төвшин хамгалан байх болтугай. Айл болгоны хоймөрт нар мундаж хиймэр луундаа үргэж босоо цагаан байх болтугай. Ертөнцийн наран дэвэгдэж 9 үеэрээ дандаа жаргаж яваараа гэж юу ёо.